За ард түмэн ээ. Бид хэдүүлэх нэрстэй 3 сая штэ. Нэг нэгнийга өстэйга гэсэн сэтгэлтэй бай. Аав ээжнэрээ үр хүүхдийнхээ төлөө, хойч ирээдүйнхээ төлөө хамтдаа нэгдээ. Одонтой ээжүүд минь тэр тусмаа та бид зайлшгүй түүчэлэх ёстой шүү. Урагшаа хамтдаа ирнэ. Өнөөдөр Монголын ард түмэн 3 сая гэж ярьж байна. 3 сая нь одоо гадаад дотоодгоо инхээр Монголд нэг 2 сая гаруй хүн байгаа. Тэ? 90% нь одоо вакцин хамрах заан гэж ингэж үзэж байна. Гэхдээ вакцин хийлгэсэн тохиолдолд эмч хүмүүс ярьж байна. Өөрийн ойр тойрны дүүнэр байна, ахнар байна. 20 хэдтэй залуу вакцин хийгээд эхнийхээ вакцин дээр манай дүү гэртээ татаж унаад хүүхдэн зохис сэрээсэн. Дараа нь гадаа явж байгаад хашаан дотроо унсан. Бас эмэгтэй бас нэг дүү маань нэмж тэгсэн мөртлөө вакцинаа хийлгээ вакцин хийнгүүт цусны бүлэг лүүсээд явж чадхаа байсан. Ингээ автобусан сууж чадхаа байсан. Асрын хэмаа мартдаг болсон. Ийм одоо боддоор гашуун туршлагууд бидний амьдрал дээр их гарч байна. Миний хүүхэд миний сонголт гэдэг яг энэ өгийн дагуу хүүхдүүд бол бидний ирээдүй юм аа. Монголчуудын ирээдүй, дэлхийд дахны ирээдүй юм аа. Тэгээ энэ ирээдүйгөө бид нар ерөөсөө юу мэддэхгүй, ямар орс найрлагатай мэддэхгүй юм вакцин дуулмааргүй байна гэдэг энэ 7 ээжүүд маань нэгдэж Монголын зөвхөн өөрсдийнхөө хүүхдүүдийн төлөө биш, бүх монголчуудын ард түмний хүүхдүүдийн төлөө ингээд босож энэ хөдөлгөөнийг өрнүүлж байна. Энэ дээр би бас хүнийхээ хувьд үнэхээр бүр эцээ хүртэл явах болно. Энэ вакцин гэдэг чинь өөрөө тэр чигээрээ геноцид, аюул болцсон байгаа шүү ард түмээ. Та бүхэн энэ дээр багч болтгоо тэг ингээд өөрсдийнхөө дотоод дуудлагаараа ингээд дотоодоос чагнаад нэрээ юу илээ. Ягаад энэ хүмүүс ингээд тэг зүгээр хийх юм алдахгүй дээ ингээ яваад байгаа юм биш. Хүмүүсээр аюул болоод байгаа учраас бүр хүүхдийнхээ төлөө, ирээдүйнхээ төлөө бид хэд ингэж явж байгаа юм шүү. Сайн байцгаана уу монголчуудаа. Өнөөдөр бид нэр улсын хурлын дарга Зандан шатартай Монгол улсын үндсэн хуулиар баталгаатай идэх ёстой эрх хэрэгчдөө маань одоо эрх хэрэгчдөөгөө идэж чадахгүй байна гэсэн асуудлаар бол уулзлаа. Бид өнөөдөр вакцины 2 тун хэлээгүйсээ болоод үндсэн хуулийн 2 дугаар бүлэг хүний эрх хэрэгчдөө гэсэн энэ заалтанд заасан бүх одоо эрхүүд мань хязгаарлалтанд орчоод байна. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр засгийн газрын тогтоол, улсын онцгой комиссийн шийдвэр, захирамж одоо юу гэдэг энэ бүхнээр бид нэр 2 тун хэлгээгүй бол та үндсэн хуулиар одоо баталгаажсан энэ эрхүүдэд идэхгүй юм байна гэдгийг биднэрт ойлгуулж өгч байна. Жишээлбэл төрийн байгууллагаар орохоор үүдэнд нь та 2 тунгаа хийлгэсэн үү? Үгүй одоо та одоо ямар нэгэн үйлчлэгээ авахгүй. Янз бүрийн одоо үйлчлэгээний газар эмнэлгээр орохоор та 2 тунгаа хийлгэсэн үү? Эсвэл PCR хийлгэсэн үү гэдээ ингээд одоо шалгаагаад ерөөсөө одоо үйлчлэгээ үзүүлэхээ болсон байна. Тэгэхээр Монгол улсын иргэн хүн болж төрчөөд тэгээд одоо янз бүрийн одоо улс төр нийгэм эдийн засгийнхаа эрх хэрэгчлөөг эдэлж чадахгүй бол бид нар энэ улсын иргэн гэж байх хэрэг байна уу, байхгүй юу гэдэг асуудал тулгарч байгаа юм. Тэгэхээр бид бол сая асуулаа Зандан шатар дараагаас. Вакцин хийлгээгүй, 2 тунгаа хийлгээгүй хүн Монгол улсын иргэн биш болсон тухай хууль байна уу гэж. Тэ? Эрхээ эдлэхгүй болсон тухай хууль байна уу гэж. Тэгэхээр байхгүй гэж юм. Тэгэхээр Монгол улсын 200 гаруй хуульд хүний эрх зөрчсөн заалтуудыг тодорхой хэмжээгээр одоо дахин хянах ийм ажлын хэсэг гарцсан байгаа юм байна. Гэхдээ тэр хүртэл бид нар энэ одоо хүний эрх хэрэгчлөөнийхөө зөрчлийг бүтээн зөвшөөр сууж чадахгүй. Бид болвол нэгэнт л үндсэн хуулиар тохиолсон үндсэн хуулиар баталгаажсан бол энэ эрхчдөөгөө өнөөдөр 1 цагийн дотор 1 минутын дотор одоо идэх ёстой. Тэр хуулийг дуустал нь бид нар хүлээж чадахгүй. Тийм учраас бид нар цаашдаа эрх хэрэгчдөөгөө идэх ёстой. Үндсэн хуулийг зөрчсөн захиргааны альч тушаал захирамжууд заавар бол одоо хүчин төгөлдөр биш
үндсэн хуулийн чадлаас хэтэрсэн. Ийм учраас бид нар тийм хууль заавруудыг хэрэгжүүлэхгүй, дагахгүй гэдэг ийм одоо зорилготой ийм тэмцэл явуулж байгаа. Тийм ч учраас бидний бүгдээрээ харж байгаа маск зүүхгүй байгаа. Ягаад гэвэл бид нар маскыг бол дэглэмийг хэмждэг хэрэгсэл гэж үзэж байгаа. Бид нар вакцин тариулахгүй байгаа. Ягаад гэвэл вакцин бол хүн төрөлхтнийг устгаж байгаа геноцид зэвсэг. Ийм зэвсгийн эсрэг бол бид нар ясаа цайд чөмгөө дундэрт явна гэж ингэж шийдсэн байгаа. За энэ хүмүүсийн хэлээд байгаа бүх зүйл үнэн. Улсын онцгой комисс эрүүл мэндийн яам зөвхөн иргэдийг айлган сүрдүүлэх мэдээллийг л сонгон цацдгийг монголчуудын ихэнх нь алерт ойлгосон. Гэвч засгийн газар хөрвөлсгийн Монгол Ардын нам мэдээллийн энэ хүчирхийллийг улс төрийн давуу байдал болох гэж оролцсоор ирсэн нь одоо бүх талаараа илчлэгдэж эхлээд байна. Сонгуулийн үеэр цаар дахал хамаагүй болчихондоо харж л байгаараа хэмээн хүмүүс олон нийтийн сүлжээнд бичиж байсан нь яг л ёсоор болж улсын онцгой комиссийн нарийн бичгийн дарга Баярхүү халдвар тархах эрсдэлтэй байгаа нь үнэнч сонгуулийн уулзалтуудыг зогсоох боломжгүй. Уулзалт зохион байгуулж байгаа хүмүүс шаардлага тавиад явах хэрэгтэй хэмээн мэдэгдэж байгаа нь коронавирусыг улс төрийн зорилгоор ашиглаж байгаагийн ямар ч хөдөлмөргүй нотлогоо юм. Яахлаараа хөрвөлсөхийг сурталчилгаагаа эхлүүлэхээр аюулгүй болчихдог. Бусад хүмүүс талбай дээр жагсаж цуглаж баяр наадам тэмдэглэх гэхээр аюултай болчихдог хачин марзан вирус вэ. Ер нь энэ вирусын тархалд өгтийн тоог сэлэм төвжлөл мэдэж зохицуулдаг юм биш үү гэх асуулт эндээс гарнаа да. Энэ асуултанд нь ч улсын онцгой комисс нь өөрөө хариулж сонгуулийн үед цар дахал тарж байсан ч зогсоох боломжгүй хэмээн мэдгдснээр үүнийг хүч оруулан баттгаж өглөө. Яаж ч утсан Монгол Ардын намын онцгой комисс эрүүл мэндийн яамны коронавирусын ажиллагаа маш их нооттой. Жишээ нь зөвхөн вакцины тухай мэдээллүүдийг зарим нэг сошиалчид жагсаасныг та бүхэн сонсгол хамаг учир тодорно. 2020 оны 1-2 дугаар сард эрүүл мэндийн яам улсын онцгой комиссийн зүгээс вакцин гартал 6-аас 8 жил шаардлагатай хэмээн вангадж байсан бол ердөө 4-р сар гарангуут вакцин удахгүй гарна. Вакцин бол ковидыг зогсоох төгс шийдэл мөн. Вакцин гарсны дараа л асуудал шийдэгдэнэ хэмээн мэдэмхийрж эхлэв. Учир нь удахгүй ерөнхийлөгчийн сонгуулийн асуудал босч ирэх гээд байсан хэрэг биз. Цааш нь Дэлхийн эрүүл мэндийн байгууллага вакцинуудыг баталцвал бүхэн болчих гээд байна гихчлэн донгодож байснаа Монголд вакцин орж ирээд дархлаажуулалт эхэлсний дараа вакцин бол ковидоос хамгаалахгүй шүү. Вакцин тариулсан ч гэл халдвар аавна, тариулаагүй ч гэл халдвар аавна. Тэгэхээр хөл хорой хэсэгчилсэн хэлбэрээр тогтоохол болно хэмээн хэс хөндлөн илэрж эхэлсэн юм. Ер нь бол Оросын элчин сайд өөрөө бид нар Спутник вакцина өөрийнх нь өртгөөс хямд үнээр онгоцоор авчираад өгчихье гэд байхтал хяндган сар байж хятад вакцин оруулж ирээд орон даяар шахаж гисэн шүү дээ. Вакцин шахалт эхлэмэгц халдварын тархалт шууд дэлбэрч өдөр бүр мянган тохиолдолд бүртгэгдэх болсон ба чухам энэ үеэс л коронавирус дийлдэггүй монголчууд өдөрт 10-20-оо өгч энэтэй өнөөдөр 300 даваад талилаа. Одоо бол онцгой комисс эрүүл мэндийн яам өөрөөр ярьдаг болсон. Вакцин бол хамгаалахгүй нэ шүү. 2 дахь тунгаа тариулаад халдвар авсан 3000 гаруй хүн цаан ч байна хөөш. Гэт яах вэ? Вакцины ачаар хөнгөн тусна. Харин огт вакцин дуулахгүй хэцүүднэ гэхээс гадна цаашдаа 3-4-р тонч хийх ёстой хэмээн толгой эргүүлж эхлээд байна. Ингэж л бүтэн жилийн турш вакцин тойрон мэдэн бодолж цаг ямагт урд ярьснаа хойно үүсгэж ирсэн тэд 300 хүн өгсөний дараа халдвар тараагч гол субъект бол хүүхдүүд юм байна. Одоо хүүхдүүдийг ч вакцин дандаа хэмээн солиорч эхэллээ. Энэ хүртэл маш их үлцэнгүү тариулж байсан монголчууд туршилтын аюул хүүхдүүн чиглээд эхэлмэгц түрүүчээсээ дуугарцааж эхэллээ. Дээрх бүсгүүчүүд үүнийг л хэлээд байгаа хэрэг юм. Ер нь бол шинжлэх ухаан гэж салбараа устгахчихсан коронавигоос бүтэн ойлгоогүй байгаа монголчууд ямар юмаа мэддэг гэж үр хүүхд рүү нь хор барин дайрах болов. Эртээ тэргүй 300 хүнийхээ амир дуршаад өгчихсөн байтал ахиад үр хүүхдээр чинь дуршнаа гэж занал хийлээд эхлэхээр дуугүй гиншээ төвчж байдаг ч гэж юу байх вэ? Ийм л юм болоод байна. Чухам хаанаас яаж халдвар алдсан? Чухам хаанаас яаж халдварын тархалт дэлг үсэрсэн? Чухам яагаад хүмүүс үхээд эхэлсэн зэрэг бүхэл аюул заналтай хөрсөх ба түүний онцгой комиссийн нэр гарцаа байх холбогддог. Өнөөдөр ч тэр бэр сонгуулийн уулзалт хийх нэрээр хамаг амтныг бүжигнүүлж хаасайгүй халдвар тараасаар явхад л мөнөөхөн онцгой комисс нь юу гэж байгааг та нар сонслоо. Өмнөхийнхөө хор уршгийг зогсоож чадаагүй. Тэр бүхэл учрыг нь жолоогүй байж үр хүүхдээр минь вакцин дуршнаа гэвэл томоос том салаавч өгдөг хэрэг байх та ёстой. Намайг дээрлэхэж болгоч үр хүүхдийг минь оролтно гэвэл хутга ганцуулаад талбай руу гарахаас өөр сонголтгүй л болно. Товчхон тайлбарлах гэж оролдвол Монгол дахь корона вакцины түүх ингэж л бичигдэж эхэлж байна. Эдгээр бүсгүүчүүд үүнийг эсрэг тэмцэж эхэлсэн хүмүүс. Үр хүүхдээ эцэг их эмээ өвөн хамгаалж тэмцэхгүй юм бол өөр хэн хамгаалж өмөрцгөлээ. Үүнийг л энд ойлгуулахыг зорилоо. Намайг дээрлэхэж болгоч үр хүүхдийг минь оролтно гэвэл хутга ганцуулаад талбай гарахаас өөр сонголтгүй л болох байх шүү дарга нар минь. Давж болохгүй хязгаар гэж би тэр хязгаар бол үр хүүхэд ач зээнэр минь зэлээ.